Монцам агентлаг мэдээлж байна. Дархан сумын 17 дугаар багийн нутагт үйл ажиллагаа явуулдаг 24-р сэрлэгийн өргөтгөлийн байрхаар шав тавилаа. За байрлалын өргөтгөлийг ашиглалтанд оруулснаар Дархан сумын 12 болон 15 дугаар багийн нийт 250 хүүхэд сургуулийн өмнөх боловсролд хамрагдах боломж бүрдэнэ. Цэцэрлэгийн өргөтгөлийг бадрах мандал шим компани улсын төсвийн 600 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар хийж гүйцэтгэх бөгөөд байрлалын ажлыг чанартай гүйцэтгэж хугацаанд нь хүлээлгэн өгөх шав тавих үеэр онцолж байлаа. Дархуул аймагт энэ онд боловсролын салбарт 8 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар 10 төсөл арга хэмжээ буюу нийт 7 цэрлэгийн барилга, өргөтгөлийн барилга, оюуны ирээдүйн сөхлөөр сургууль болон од сөхлөөр сургуулийн спорт зал барих ажлыг хийж гүйцэтгэж байгаа юм. Тэгэхээр 100 хүүхдийн цэцэрлэгийн өргөтгөл улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 600 сая төгрөгөөр одоо суурь тавьж өнөөдөр ёслолын үйл ажиллагаа болох гэж байна. Ингэснээр бид нар энэ хүслийн хотхон буюу 12 дугаар баг, 15 дугаар багийн хүүхдүүдийг одоо бас сургуулийн өмнөх боловсрал олох ийм боломжоор хангаж байгаа. Тэгээ энэ хүү одоо төслийг бас хэрэгжүүлэхэд улсын хурлын гишүүн, жахлан гишүүн маань мөн аймаг орон нутгийн удирдлага, боловсрол соёлын газар одоо эцэг эхчүүд цэцэрлэгийн хамт олонний бүгдээр ингэх нь одоо хүсэл зориг нэгт зүгт одоо чиглэж энэ хөрөнгө оруулалт маань шийдэгцэнд маш их баяртай байна. Цэцэрлэгийн одоо манай өмнөх цэцэрлэгт бол бид нар хориулаа ажиллаж байгаа. Энд бас энэ цэцэрлэг маань ашиглалт орсноор 12-3 хүний бас ажлын байр нэмэгдэн. За энэ жил Дархуул аймагт улсын төсвөөс болон орон нутгийн төсвөөс хийгдэх бүтээн байгуулалтын ажлууд одоо эд явж байна. За тухайлбал энэ жилдээ сургуулийн өмнөх боловсролын салбарт нэлээд дүүрэн оруулалтууд хийгдэж байна. Энд одоо хоёр цоо шин цэцэрлэг мөн хоёр цэцэрлэгийн өргөтгөлүүд ингэж баригдахаар байна. За тэдгээрээс бол хоёр ажил нь за нэг шин цэцэрлэг энэ одоо тус 24-р цэцэрлэгийн өргөтгөлөөр ийм хоёр ажил 15 дугаар багийн нутгийн төсвөл дээр хийгдэнэ. За ингээд нэг ажил нь өнөөдөр ингээд бид шав тавих ёслол маань эхэлж байна. Тэгээ барилгын ажил бол 11 сарын 29 гэхэд дуусаад хүлээлгэж өгөх ийм одоо амлалттайгаар Бадрах мандал шим гэж компани шалгараад үйл ажиллагаа эхлүүлж байгаа юм байна. Шав тавих арга хэмжээнд улсын хурлын гишүүн Жавхлан болон аймаг орон нутгийн удирдлагууд иргэдийн төлөөлөл оролцсон юм.